талаар мэдээ хэлж байна. Монголын ерөнхийлөгч Орон Эрдэнэ Оросын Албаны улсын ерөнхийлөгч Владимир Путинд бараалхан хилцэр хийж дууссан. Их гүрний төрийн тэргүүн Монгол улсад баригдах Эг болон Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станцын талаар байр суурь илэрхийлсэн байна. Мөн Монгол улстай найрсаг харилцаатай байдгийн хувьд олон төсөл хөтөлбөр дээр хамтран гэдгээ онцоллоо. Ерөнхийлөгч Орон Эрдэнэ болон Оросын Албаны улсын ерөнхийлөгч Владимир Путин нарын уулзалтаар яригдсан голлох сэдвүүдээс одоо үргэлжлэе. Ерөнхийсэд Эгийн голын усан цахилгаан станцыг Орос Албаны улстай хамтран барьж байгуулах асуудлыг энэ удаагийн эдийн засгийн чуулганы үеэр хүндсэн. За 1991 оноос хойш энэ цахилгаан станцыг барих асуудал яригдсаар өнөөдрийг хүрсэн юм. За 315 мегаваттын хүчин чадалтай усан цахилгаан станцыг хөвсгөл нуураас их авдаг Эгийн голд түшиглэн барина. Харин энэ ажлыг Орос Албаны улс хүлээн зөвшөөрөхгүй байгаа юм а. Учир нь Эгийн гол сэлэнг мөрөндөө зүтгэж сэлэнг мөрөн байгаль далаад хүрдэг. За дэлхийн хамгийн том цэвэр усны усан сан гиддэг байгаль нуурын экосистем алдагдах учраас Оросын албаны улс нэгдсэн үндэсний байгууллагад гомдол гаргасаар ирсэн юм а. Харин удаагийн ерөнхий сайдын айлчлалаар Эгийн голын усан цахилгаан станцын байгаль орчны нөлөөллийг нэгдсэн үндэсний байгууллагатай хамтран гаргахаар боллоо. За энэ ажилд Оросын албаны улс дэмжлэг үзүүлнэ гэдэг мэдээлээ. Мөн ерөнхий сайд Владивостокийн эдийн засгийн чуулганы эндэр дээрээс 90 мегаваттын хүчин чадалтай Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станцыг бүгд найрамдах хятад ард улстай хамтран барьж байгуулахад бэлэн болсноо зарлалаа. За Монгол улс нэг хүнд ногдох газар нутгийн хэмжээгээр дэлхийд нэгт ирэмблэгддэг асар уудам зах зээлтэй тул энэ салбарт хөрөнгө оруулагчдыг нээлттэй ажиллахыг ерөнхий сайд урьлаа. За Монгол улсын засгийн газраас хэрэгжүүлж буй шин сэргэлтийн бодлогын үр дүнд дотоодын нийт бүтээгдэхүүн 3 дахин эрчим хүчний чадал 2.5 дахин, бомбын хүчин чадал 3 дахин, экспортын хэмжээ 2 дахин өсөж 280 гаруй мянган ажлын байр нэмэгдэнэ гэж тооцож байгаагаач олон улсад зарлалаа. За Оросын албаны улсад хийх айлчлалын үрэнд яригдсан бас нэг асуудал бол автобензин. За дотоодын хэрэглээнийхээ дийлэнх хувийг хойд хөршөөс импортлдог манай улсын хувьд найдвартай их ус үрийг хүсэж байгаа юм а. За тэгвэл энэ удаагийн айлчлалын үр дүнд Роснефт компаниас 5 жилийн хугацаанд AE92 автобензиныг тогтвортой үнээр, за дизель түлш шиг 10% хөнгөлттэй үнээр худалдан авахаар болж байна. За эдийн засгийн чуулганы үеэр ерөнхий сайд Оюу Эрдэнэ Оросын албаны улсын ерөнхийлөгч Путинд бараалгалаа. За уулзалтын эхэндээ ерөнхийлөгч Путин хоёр улс найрсаг харилцаатайг онцоллоо. Мөн Монгол улстай хамтран Улаанбаатар төмөр зам, Эрдэнэт гээд хамтарсан томоохон төслүүдийг олон жил амжилттай хэрэгжүүлж чадсан. За цаашид хоёр улс Монголын газар нутгаар дамнуулан бүгд найрамдах хятад ард улс руу татах хийн хоолойн төслийг амжилттай хэрэгжүүлнэ гэдэгт итгэлтэй байгаагаа хэллээ. За мөн Роснефт компанитай хийх ярилцлага амжилттай болсныг ерөнхийлөгч Путин онцолсон байна.